Хөөш, Андраа, Facebook-ийн кодыг хэлээрэй. Гэс хэлээрэй, хэлээч. Та автомашины эзэн боллоо. 24 цагийн дотор энэ линкээр бүртгүүлнэ үү? Машинтай болчихж байгаа юм уу? Машинтай болох чинь ийм амархан байсан юм уу? Мэдсэн ма шаал тийм машинтай залуутай суусан биз дээ. Өвөл болж исэн юм л та яах ч арга байгаагүй. Ямар хөхний товчоо daarуулаад явж ил тань штэ. Ааш! Золиг чи хэзээдээ сулаанд оролцсон юм? Сулаанд оролцоогүй. Тэгвэл наад чи хуурж мэдэв. Чамайг энэ автомашинаар хуураад наад линк рүү чи оруулаад нууц код хамаг мэдээллийг чи авах гэж байгаа зөө юу? Аа. Бодоод байсан ч юм уу гүлэг чинь дагдаж магдтаад даврааш. Утсанд чинь ирсэн нууц кодыг явуулаач гинөө. Аа за. Байж та. Энэ гэхдээ нэг л Анар биш ээ да. Анар хэзээ кириллээр бичдэг байсан юм? Нэг л сэжигтэй санагдаад авчлаа шүү. Чамайг шалганаа. Анараа, чи аль хамрын нүхээ ухах дуртай билээ? Баруун би шаал өөр хүн бичээд байна гэж мэдээд байсан аахгүй. Анар чи миний хамрын нүхийг ухдаг аахгүй. Байна уу? Аа, сайн байна уу та? Сайн байна уу? Өөрөө сайхан бэлэг мөн үү? Аа, мөн байна. Аа, энд таны иргэний үнэлгээгээр нэг хүн дансаас чинь мөнгө авах гээд ирсэн байна л да. Оо, наа чи би биш шүү. Би гэртээ байна. Миний иргэний үнэлэх маань надад өөрт маань. Аа, за ойлголоо. Та хаясан болон гээсэн бичиг баримтаа хүчингүй болгож байгаарай. За. Уучлаарай, бид нар танд мөнгө олгох боломжгүй юм байна. Ааш. Гөлөг юм аа нээрээ. Гэтэл ааж астай. Нууц кодоо хэлээч. Үгсэн хэлэхгүй. Сайхан. Хүү. Оо, балай. Нууц кодоо чи яаж хийж байгааг мэднэ дээ. Та юу гэж болох вэ? Хөөрхөн Анараа. Хөөрхөн Анараа. Аа, биш байна. Бид хоёрын танилцсан өдөр юм болов уу? Биш байна. Юу гэж болох вэ? Миа Калифа 1 2 3. Орчлоо шүү дээ. За, тэгвэл Instagram. Миа Калифа 1 2 3. Хүүй. За, Twitter Миа Калифа 1 2 3. Орчлоо шүү дээ. Энэ нэг мангар юм чинь хамаг юман дээр адилхан код хийгээд байдаг машин. Ингэж болохгүй шүү дээ. Гэхдээ яагаад Миа Калифа 1 2 3 юм бол? Миа Калифа 1 2 3. Аа! Сайхнаа. Чи өөрийгөө ямар киноны гол дүртэй адилхан гэдгээ мэдмээр байна уу? Тэгэл та. Facebook-оор оруулаад өгч. Энэ Facebook дээр аймар гоё чамайг ямар киноны дүртэй адилхан бэ гэдгийг гаргадаг аппликейшн хэлээ, хоёулаа хамт оръё. Хой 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 хой. Хамаагүй юм аппликейшн руу орохоор Facebook-ийн хүмүүс алдаад илээ штэ. Аа, харин тэр Facebook тэнд Facebook-аа алдчихлаа штэ. Аа? Өө. Чиний Facebook-ыг алдсан. За, манайхаан мэдээллийг нууцлах нь хамгийн чухал. Хамгаалагч нь та өөрөө. Тиймээс нууцаа нууцла.